Home sweet home. За, хэд хоног яваад ирсэн чинь юмнууд маань ургаад хэвээ. Янзын гоё болсон байна. Автомат услахаагаа залгачаад явсан. Дээрэс нь бас бороо ороод ёстой хөөрхөн орсон байна. Hydrangea-нууд маань ёстой бүгд bloom-лсон байна, цэцэглэсэн байна. Энэ нөгөө bee balm гэдэг энэ цэцэг байхгүй юу? Hummingbird, эрвээхэй зөгийн эд нар их дуртай. Энийг нөгөө дээрээс нь усалдаггүй уг нь mist хийдэггүй. Тэгэхдээ тэгээд нөгөө автомат услахаа залгасан учраас дээрээс нь байнга mist-элж ирсэн. Тэгэхээр энэ цэцгнүүд нь хараа ингээд ийм жоохон онцгүй болчихж байгаа биз. Одоо тэгээд энэ head-нүүдийг авангуут толгойнуудыг одоо дээрээс нь ингээ хайчлаа авчихна. Тэнгүүт доороос нь дахиад ургана. За, хоста маань цэцэглэх гэж байна. Энэ hydrangea ёстой хөөрхөн цэцэгтэй байгаа биз. Энэ ёстой гоё. So beautiful. Ёстой саглаасан байна. За, энэ Jacob's Ladder гэдэг нэг ийм хөөрхөн цэцэг. Энэний энэ дээд талын толгойнуудынх нь үрээг авчлаа би. Үрээ өгöd эхэлж байна. Ингэж хөөрхөн ургасан байна миний хөөрхнүүд.